Одоо өглөөний 10 цаг болж байна. 10:50. Бид хоёр хичээлдээ явж байна. Би өнөөдөр 6 цагт боссон байдаг юм. Тэгээ 6 цагт босоод хувцсаа угаагаад, гэрээ цэвэрлээд, нүүрээ будаад, бүр үсээ ороогоод жинхэнэ хичээлдээ явж байгаа юм шиг явж байгаа. Яг өглөөрт босгоод хичээл байгаа. Хичээх гэж байна. Тэгээ нэг. Тэгээ өнөөдөр бол аягүй эрт эртээс ирлээ. Яагаад гэвэл би өчигдөр 10 гэж унтсан болохоор. Тэгээ ангидаа очиод уулзцгаая. Гараар яагаад байгаа? Завсарсан байдаг юм. Хичээл тарсан байдаг юм аа. Аа. Одоо хэсэгс ороод keyboard эдэр аваад тэгээ хичээл тараад нэг бие даалт байгаа. Тэрийг хийх ёстой. Хэсэгс явж байна. Дотор өрөөнд ирсэн байдаг юм. Йой, толгой шил. Йой. Тэгээ юм авчаа шууд буцаа гарнаа. Yes. Аа. Яриач. Би нар ядаа see you. Вау, гоё. Энд юм аа. Бид хоёр одоо lunch авч явж байна. Yes. Би одоо 3 хичээлтэй 30 минутын дараа. Тэгэхээр бид хоёр цайдаа цэнэглэнгээ идчихээд тэгээ хичээл орно гэсэн. Чи нээрээ золгоор байдаг болов. Яах вэ? Чонкаа руу суучих уу? Ямар аавт. Чонкаа яа. А гадаа нь суучих юм уу? Дотор нь пайдаа цэнэглэл тавиад. Одоо хэд болчин цаг? Finally идэж байна. Йоо, аймар өлссөн байна. Би бүр өглөө 7-д идсэн байхаа. За сая дотор байр орж хувцас солилцоод тэгээд одоо манай хуучин дугуйлангийн ахлагч бид хэд хоол авч өгнө гээд тэгээд бид хэд хоол идэхээр явах гэж байна. Явж байна. За бид гурав сая хоолоо идчихээд тэгээд одоо кафед. За бид гурав сая хоолоо идчихээд тэгээд одоо кафед сууж байна. Таро карт бол хамгийн суурь систем нь бөгөөд 78 карттай амьдралын бүх тал дээр гүнзгий нарийн ойлгоход тусалдаг. Энэ карт нь болохоор сарны энергид суурилсан Oracle карт бөгөөд ихэвчлэн зөвлөгөө өгдөг. Символын карт нь болохоор илүү сэтгэл зүйн талаас нь харуулж өгдөг. Сүүлийн карт буюу Tarot Mate нь шууд мессеж хэлбэртэй ойлгоход амархан Oracle карт. Тэгээд найзуудаараа баахан тарот үзүүлж байгаад гэр лүү барсан. Одоо дөнгөж сая гэртээ орж ирж байна. Тэгээд одоо маргааш өглөөнийхөө цайг бэлдэнэ. Аяга маргааш өглөө хийх. За maybe нэг дөнгөж саяхан болохоор бас хэрэг хэрэг мэдэхгүй сайн. Упс, жоохон Жоохон ч юм уу. Маргааш аймар их төвчтэй. За дөрвөн албаа хийдэг байсан. Тэгээд дараа нь сүү. За тэгээд сая өглөөнийхөө цайг бэлдээд дуусчлаа. Сая эснийг яриад одоо унтана. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа, баяртай.